Баянзүрх дүүрэг 25 дугаар хороо 97-гийн 1-ийн 187 орон сууц өмчлөгч. Хан-Уул дүүрэг 15 дугаар хороо стадион оргил Махатма Гандийн гудамж 64 тоод өмчлөгч үйлчилгээний зориулттай. Хан-Уул дүүрэг 11 дугаар хороо стадион оргил богд Жавзандам гудамж 55-ын 4 тоод өмчлөгч амны орон сууц. Баянзүрх дүүрэг 11 дугаар хороо Бага Тэнгэрийн ам Дүнжин гарын гудамж 451 тоод өмчлөгч аялал жуулчлалын зориулттай. Баянзүрх дүүрэг 14 дугаар хороо Намянжуу гудамж 57 дугаар барилгын байр 9009 9010 тоод бэлэглэсэн худалдаа үйлчилгээний зориулттай. Баянзүрх дүүрэг 14 дугаар хороо Намянжуу гудамж 57 дугаар барилгын байр 5009 5010 тоод. Баянзүрх дүүрэг 22 дугаар хороо 72 дугаар байр 25 тоод бэлэглэсэн Өлзийбаярт. Хан-Уул дүүрэг 15 дугаар хороо нийслэл хүрээнд өргөн чөлөө 2813 тоод өмчлөгч үйлчилгээний зориулттай. Баянзүрх дүүрэг 8 дугаар хороо Улаан хуаран Данзангийн гудамж. Баянзүрх дүүрэг 14 дугаар хороо Нарны зам гудамж 58-ийн 29 тоод. Бэлэглэсэн орон сууц Бат-Өлзийд. Чингэлтэй дүүрэг 18 дугаар хороо 45 тоод. Бэлэглэсэн Энхбаярт. Хан-Уул дүүрэг 15 дугаар хороо стадион оргил Махатма Гандийн гудамж 28-ийн 1 дугаар байр 3 тоод. Хан-Уул дүүрэг 4 дугаар хороо Нүхтийн зам гудамж 108 тоод. Хан-Уул дүүрэг 15 дугаар хороо стадион оргил Махатма Гандийн гудамж 28-ийн 2-ын 1 тоод. Хан-Уул дүүрэг 15 дугаар хороо стадион оргил Махатма Гандийн гудамж 28-ийн 2 дугаар байр 9 тоод. Чингэлтэй дүүрэг 18 дугаар хороо 45 тоод гэр бүлийн хэрэгцээний газар Энхбаяр. Сүхбаатар дүүрэг 1 дугаар хороо Жамъянгүний 12 Олимпийн гудамж 3 дугаар байр 73 тоод. Сүхбаатар дүүрэг 5 дугаар хороолол 5 дугаар хороо 22 дугаар байр 20 тоод. Орон сууц хамтран өмчлөгчөөс хасагдсан.